Зочин өдрийг үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэн өргөдөг цаг үе үзэл бодлын төрлийн шинэ дугаар та бүхэнд хүрж байна. Өнөөдөр миний зочноор улсын ерөнхий прокурорын газрын гэмт хэргийн шалтгаан нөхцлийг судлах хүрээлэнгийн захирал Хууль ухааны доктор Б.Өнөрмаа хүрэлцэн ирсэн байна. Тэн дээр өнөргий. Баярлалаа, тэн дээр өнөргий. Баярлалаа. Тэгэхээр хоёулаа өнөөдөр нэлээд хүнд сэдвээр ярих баг. Тийм ч учраас би таныг бас энэ сүүлийн үед нэлээд олонний анхааралтай байгаа амиа хорлолтой холбоотой бага насны хүүхдийн хүчирхээлтэй холбоотой хэрэгээ ярихаар урьж ирүүлээд байна. Тэгэхээр юу гэдэг зүгээр энэ сүүлийн 3 жилийн энэ гэмт хэргийн шалтгаан нөхцлийн судалгаатай холбоотой таны ярьцлага бусад хүмүүсийн их сурвалжуудын мэдээлэл хараад байхад гэмт хэргийн гаралт бол нэлээд өссөн үзүүлэлттэй байна. Түүн дотроо одоо юу гэдгийг амиа хорлолт гэдэг энэ гэмт хэрэг нэлээд бас өссөн үзүүлэлттэй байгаа юм л да. Энэ тухай та бас нэлээд төлхөө ярих юм. Тэгэхээр яагаад ийм амиа хорлох энэ гэмт хэрэг өсөд байгаа юм бэ гэж. За тэгэхээр энэ амиа хорлох тохиолдлыг ярихаас өмнө ерөөсөө Монгол улсад жилд одоо энэ амиа хорлох, гадны нөлөөгөө золгүй уучрал, санаатай хүн амны хэрэг, зам тээврийн осол, хордлого, байгалийн давгч хүчин зүйл, осол аваараар үндсэндээ жилд дунджаар 15 мянган хүн амиа алдаж ийн гэсэн статистик мэдээ гараад байна л да. Энэ тал дээр за прокурорын байгууллага 2017 онд энэ Монгол Улсын хүн амын дунд амиа хорлох тохиолдлыг анх удаа суурь судалгаа. Яагаад анх удаа гэж байгаа юм гэхээр сүүлийн 5 жилд бүртгэгдсэн 2055 амиа хорлсон бүх эрүүгийн хэргийг нэг бүрчлэн уншиж энэ судалгаа хийсэн юм. За энэ судалгааг хийсний үндсэн дээр ерөөсөө жилд Монгол улсад дунджаар 411 хүн амиа хорлож байна. За эрэгтэйчүүдийн амиа хорлолт нийт амиа хорлолт эмэгтэйчүүдээс 5.2 дахин их байна. За нийт амиа хорлолтын бараг 30% нь 25 хүртэлх насны хүүхдийн өсвөр насны залуучууд эзэлж байна. За амиа хорлох хамгийн доод насны багаас 10 настайгаас гэсэн ийм аимшигтай дүн мэдээ гарсан л да. За тэг үндсэндээ энэ судалгааг үндэслээд Монгол Улсын ерөнхий прокурор, засгийн газар, хууль зүйн хэргийн яам, боловсрол соёлын шинжилгээ ухааны яам гэх холбогдох газрууд руу одоо тодорхой ажил зохион байгуулах тийм ээ бас энэ амиа хорлох тохиолдлоос урьдчилан сэргийлэх ажлыг сайжруулах тухай мэдэгдэл гээд хургуулсан. За энэний дагуу бас тодорхой ажлууд зохиогдоод эхэлж байна. Тэгэхээр энэ амиа хорлож байгаа тохиолдлыг ер нь нийгэмд ерөнхийдөө ямар байдлаар хүлээж авдгийг гэхээр зүгээр нэг ийм юмнаас болж амиа хорлогч гэжтэй ч гэдэг юм уу те. Эсвэл тухайн үед тэр асуудлын тухай яриад тэр тэгсэнгийн нэг шуугаад л өнгөрдөг. Гэтэл энэ өөрөө энэ судалгаагаар ерөөсөө Монгол Улсын хүн амын дунд амиа хорлох тохиолдол бол нийгмийн эмгэнэл болчихжээ. Тэр тусмаа бага насны хүүхэд тийм ээ амиа хорлно гэдэг бол энэ өөрөө тэр гэр бүл тохиолдсон эмгэнэл биш юм аа. Энэ бол ерөөсөө нийгмийн эмгэнэл гэж үзэхээс аргагүй нөхцөл байдал хүрсэн гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн. Тэгээд шалтгаан нөхцлийг судлахаар одоо юу ямар хүчин зүйлүүд нөлөөлсөн байх вэ? Альва гэмт хэрэг, осол аваар, эрсдэлтүүлийг ерөнхийд нь бид нар ингээд статистик тоо мэдээгээр ингээд дүгнээд үзэх юм бол ерөнхийдөө тэр нийгмийн том 3 хүчин зүйлтэй холбож ярьдаг л да. Архитал, ядуурл, ажилгүйдэл гэж тийм ээ. Энэ өөрөө массын түвшинд үйлчилж байгаа хүчин зүйл гэвэл мөн үгүй л мөн. Прокурорын байгууллага энийг бүр өшөө одоо ухаж тийм ээ өшөө гүнзгийрүүл судлаад яг тодорхой төрлийн тохиолдол гэмт хэрэг дээр судалж үзэхээр шийдсэн. Тэгэхээр энэ амиа хорлож байгаа тохиолдол дээр үндсэндээ ингээд аваад үзэхээр зөв нийт 2055 тохиолдлоос бараг 78% нь тухайлбал одоо яг энэ аимшигт үйлдэлээс өмнө арх согтуурлын дооны зүйл хэрэгэлсэн байж байна. За энэ дээр судалгааны нэг онцлог нь юу гэдэг гэхээр бид нар амиа хорлсон амь хохирогчийн хувийн зам байдал, гэр бүл тийм ээ тэр хүний одоо хувь хүний шинж нийгмийн төлөвшөл талаас нь бас их судалсан л та. Энийг судалж байгаа гол шалтгаан юу гэдэг гэхээр ерөөсөө энэ амиа хорлоход хүргээд байгаа шалтгаан нөхцлийг нь одоо эрт илрүүлэх боломжтой эсвэл энийг таслан зогсоох боломжтой байж гэдгийг л үзэх гэсэн. Ингээд аваад үзэхээр хувь хүний төлөвшөл, тэр хүний нийгмийн байр суурь ингээд олон талаас нь амьдрах орчин ингээд судлаад аваад үзэхээр 2055 тохиолдол буюу нийт амиа хорлсон тохиолдлын 70-50% нь хохирогчийн одоо хувь хүний зан гаран шингийн онцлогийг аваад үзсэн чинь нээлттэй биш дотогшоо дуугай. За энэ дотроос 26% тухайлбал цочмог ууртай, огцом ууртай гэдэг ч юм уу те. Иймэрхүү
хувь хүний зан гараа шиг шинж тэмдгүүд ажиглагдсан. За дээр нэг анзаарэгдсэн зүйлүүдийн гэхээр ялангуяа 25 хүртэлх насны залуучууд бага насны хүүхэд амиа орсон тохиолдол дээр аваад үзэхэд ар гэрийнх нь тухайн хүүхэд тухайн одоо залуучуудын хувь хүнийх нь онцлогынханд шинж талаар ярьж байгаа тодорхойлж байгаа байдал нь найз нөхдөөхөөс нь зөрчилсөн. Ар гэрийнх нь одоо манай хүүхэд томоотой дууга юу гэдгийг хөвгчлөлтөөч гэдэг юм эсвэл их дууга төлөв хүнтэй муудгүй гэдэг талаас нь ярьж байна л та. Гэтэл найз нөхд нь бүр эсрэгээр нээлттэй байдаг гэж тэ. Энэ юуг харуулдаг юм гэхээр өнөөдөр энэ хүүхэд одоо хоёр өөр төрхөөр амьдраад байгаа юм биш үү? Эргээд эн чинь юунд энэ нөлөөлөд байгаа ингээ үзэхээр нөгөө хүүхэд өөрийгөө нээлттэй болгож чадахгүй. За монголчуудын ерөөсөө эртээр үеэс тэр нэг дууга томоотой байх эцэг эхийнхээ өдөөс үг хэлдэггүй байх те. Тэгээд тэр дууга томоотой байх нь их зөв хүн гэж үзэжсэн энэ чиглэлээр бас хүмүүжүүлэх гэж оролж байсан энэ арга барил чи өөрөө бас буруу гэдгийг харуулдаг байгаа. Эцэг их багш сургууль хүмүүжүүлэгч нь дууга томоотой байх гад эсвэл дууга томоотой байгаа нь тэр эцэг их сургууль хүмүүжүүлэгч таалагдаад байгаа тэр хүүхдийн яг үндсэн характер биш байна л да. Энэ хүүхэд магадгүй өөрт тулгарсан асуудал ярмаар зүйлээ илэрхийлж чадахгүй учраас өөрийгөө хаалттай байдалд өөрөөрөө биш амьдарч байна гэсэн үг. Өөрөөрөө биш амьдарч байна. Үндсэндээ маск зүүж амьдарч байна л та. Тэгээд найз нөхөд үе тэнгийнхэн буюу гэр болон сургуулиас бусад орчинд тэр хүүхд өөрийнхөө араншин гаргаж штэ. Ингээд магадгүй одоо буруу зөвлөгөө авдаг бие биенээсээ. Тухайлбал 14 настай хүүхэд амиа оруулсан яасан гэхээр дэлгүүрээс хулгай хийсэн л те. Баригдсан. Тэгээд тэр хэрэгтэй авагдсан материалыг үзгээд хоорондоо ярьж байгаад одоо яг нэг бол шоронд орно нэг бол амиа ортгол зам үлдээл гэж хэлсэн бие биендээ. Гэрт нь аав ээж нь болохоор одоо чи нэг тулгай хийсэн чи ингээ шоронд яв. Чи хийсэн эргийнхээ яалыг үүргээд ингээ хүүхдэд загнасан байж байдаг те. Гэтэл энэ хүүхэд тэр их айц, тэр их зэмлэл те. Одоо дааж чадахгүй шүү дээ. Хин тантхаа мэдхгүй те. Тэгэхээр сэтгэл зүйн дарамт гэдэг маань ганцхан томчуудад байдаг асуудал биш юм аа. Хүүхдтэй зөв бус харьцах, хүүхдийг ойлгоогүй ялангуяа өсвөр насны хямрал шилжилтийн насн дээр байгаа хүүхдүүдтэй бас зөв ойлголцохгүй бол энэ өхөлт хүргэх шууд бус нөлөөлөл бас болж ийн гэж энэ судалгааны явц дүгнсэн. Тэгэхээр одоо юу гэдэг хүлцэнгүй номхон манай энэ бол ерөөс арх тамхи хэрэгэлдэггүй. Агсан цогтуу тавьдаггүй гэдэг ч юм уу, гэрээсээ гардаггүй гэдэг ч юм уу те. Их сайхан тийм бүрэг ичимтгий тийм хүн байгаамаа гэдэг тодорхойлт нь өөрөө аюултай гэсэн үг нь шүү дээ. Ерөөсөө энэ тодорхойлолт хэд нэг талыг барьсан тодорхойлт. Хүн ерөөсөө өөртөө тулгарсан асуудлаа бусад нээж чадахгүй эсвэл нээх боломж нь байхгүй. Жишээлбэл одоо осол аваар өвчний улмаас эхийгээ эцгийг алдчихсан хүүхэд байж чинь тийм ээ. Тэгэхээр ерөөсөө энэ хүүхэд энэ үхэл хагацлыг хэрхэн даван туулах талд вэ гэдэг хинч зөвлөгөө өгдөггүй. Энэ үндсэндээ тэр талигаатнаас урчсан аавыгаа ээжгээ өвүүлж байгаа энэ битгэрсэн сэтгэл нь тэр хүүхдийг үнэхээр маш хүнд байдалд оруулж штэ. Одоо та бодоод үзэлтэй Монгол улсад тухайлбал 10 жилийн сургуульд ээж эцгийгээ төрсөн ахыгаа ч гэх юм уу те хамгийн ойр дотнд байсан хүнээ үхлээр ослоор ямар нэгэн золгүй байдлаар алдчихсан хүүхдэд тусалдаг тийм ээ зөвлөдөг хүн байна уу? Зүгээр л одоо өрхийн орчинд баг хорооны орчинд тийм үү? Одоо гэр бүлийн хүнээ алдлаа гэхэд энэ хүнд уй гашуу хүн сэтгэл зүйн хувьд яаж хүлээж авах ёстой, яаж дав туулах гэдэг үүдэг энэ сэтгэл зүйн үйлчилгээ байна уу? Байхгүй шүү дээ. Энэ хамгийн гол нь одоо мэдээж сэтгэл судлалын үндэсний төв эсвэл сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв гэж байна л да тийм ээ. Энэ дээр бүр тодорхой яг зориод очсон юу гэдэг сэтгцийн тулгамдсанаас онцлогдчихсон хүмүүс үйлчлүүлж байна. Гэхдээ өнөөдөр Монгол улсын хүн ам дунд 10 жилийн сургуулиудад, ихтэй сургуулиудад яг энэ асуудал тулгарлаа гэхэд шууд би хаан зориод очихгүй хэн тандах уу гэдэг газар байныг бол байхгүй. Энийг мэддэг хүн ч цөөхөн байна. Тийм мэдээлж байхгүй. Энэ талаар мэдээлэл алга байна. Гэтэл сэтгэл зүйн эмчилгээ, үйлчилгээ гэдэг бол уг нь бол хүн амын эрүүл мэндийн одоо энэ асуудал дотор багтдаг асуудал эрүүл мэндийн нэг цогц үйлчилгээ нь одоо хүн ханиад хүрээд ийм уугаад эмчилдэгтэй адилхан хүн сэтгцийн тулгамдсан асуудалтай сэтгэл зүйн хувьд хямарсан одоо бид нар депресс гэж ярьдаг сэтгэл готролд орсон тохиолдолд энийг эмчилж болдог энийг өөрөө сэтгэл зүйн тусламж үйлчилгээ эмчилгээ гэж нэрлэдэг юм. Сэтгэлийн амьтан гэж ярьдаг шүү дээ. Тэгсэн мөртлөө түүнийг эмчилдэг тийм газар байхгүй гэж хэлж болох шүү. Байдаг байлаа гэхэд энэ мэддэг хүн нь хэд вэ? Энэ талаар мэдээлэл өгдөг газар нь хэд вэ? Тийм ээ. Дээр нь зүгээр энэ дээр дахиад л нөгөө мэдээж сэтгэл зүйн үйлчилгээ эмнэлэг одоо тусламж энэ
дэндүү хангалтгүй байгаас гадна энэ хүүхдийг цэцэрлэх сургуулаас нь эхлээд сэтгэл зүйн боловсрол өгч байгаа сургалт хэд байгаа юм бэ? Тийм ээ. Хүүхэд бусдад одоо ингээд гадуурхагдаад дээрлэгдсэн тохиолдолд энд ямар үйлчлэг үзүүлэх ёстой, ямар хариу урвал үзүүлэх ёстой юм бэ, тий? Хүүхэд одоо шалгалтанд унсан тэмцээнд ялагдсан тохиолдолд энэ ялагдсан сэтгэл зүйг яаж давж гарах ёстой юм бэ? Ерөөсөө хүүхэд мундаг байх ёстой, тийм ээ? Онц сурах ёстой, шалгалтандаа заавал тэнцэх ёстой, эсвэл ямар нэг уралдаан тэмцээнд төрүүлэх ёстой. Эсвэл айлын хүүхдийг хараад энэний хүүхдийг харж чи өөрхөн байж байгааг харж хүүхдийг өөрийг нь, тийм ээ? Өөрийг нь тэр үнэлэхгүй байгаа энэ нөхцөл байдал чинь тэр хүүхдийн сэтгэл зүйд өөрийг хүн дээр тусдаг юм байна. Тэгэхээр магадгүй тэр айлын мундаг гэж үзээд байгаа хүүхдэд байхгүй тэр сайхан шин чанар танаа хүүхдэд байж л байгаа. Тэгэхээр ерөөсөө тэр юмд ялах, төрүүлэх, одоо магтуулах, тэ урамшуулах сайхан байж болно, тийм үү? Гэхдээ энэний нөгөө талд нь бас ялагдал гэж байдаг, зэмлэл гэж байдаг, тийм ээ? Энийг яаж хүлээж авах юм бэ гэдэг талаар энийг хүүхдээ багаас нь бэлтгэхгүй бол үндсэндээ судалгаанд хамрагдсан амь хурагчдын 80% сэтгэл зүйн тулгамдсан асуудалтай гэдэг нь харагдсан. Тэгэхээр манай судалгаанд бас сэтгцэн эмч оролцсон, энэ социологч нар оролцсон. Тэгэхээр манай прокурорын байгууллага энэ судалгаа хийхдээ гадны судлаачдыг татан оролцуулсан, өөрөөр мэргэжлийн хүмүүсийг, тийм ээ. Энэ олон талаас нь дүгнж хийсэн судалгаа байгаа юм. Тэгээ зүгээр яг би ингэж бодож байна л да. Энэ гэмт хэргийн шалтгаан нөхцлийг судлах хүрээлэн гэж байх нь ер нь яг ямар ач холбогдолтой юм бэ гэж. Яагаад энэ судлах ёстой юм бэ гэж. Тэгээ судлаад яадаг юм бэ? Энэ асуултанд хариулахаас өмнө жижигхэн түүх ярьж гээ би танд. Прокурор улсын ерхий прокурорын газар 1973 онд дэрэгдээ гэмт хэргийн шалтгаан нөхцлийг судлах хүрээлэн гэд байжсэн. Тухайн үеийн ерхий прокурор Авхигаа гэд мундаг эрдэмтэн, тийм ээ? Энийг ахлаад ингээд одоо тухайн үедээ ер нь бол бас нийгмийн бас шилдэг схетэн болсон хүчин эрдэмтэн судлаачид энэ хүрээлэнд ажиллаж исэн. Тэгэхээр 83 татан буугдсан байдгийн. Зүгээр яг энэ түүхийн энэ архивын материалыг ингээд судлаад үзэхээр энэ гэмт хэрэг үйлдэгдээд байгаа шалтгаан нөхцөл тухайлбал насан туршаагүй хүүхэд яагаад гэмт хэрэг үйлдэж байгаа юм бэ? Ямар тохиолдолд өртөх юм бэ гэдэг олон талаас нь судалсан байдгийн. Тэгэхээр энэ гэмт хэрэг үйлдсэн шалтгаан нөхцөл судлах явцад нөгөө архиталт, ядуурл, ажил гүйдэл гэдэг нөгөө л нийгмийн их том 3 хүчин зүйлс байна шүү дээ. Ерөөсөө аливаа гэмт хэрэг эсвэл ямар нэгэн одоо эрсдэл хүчин зүйл нөлөөлдөг 3 том фактор байна, тийм үү? Яг энэ байдлыг гаргаад ирсэн чинь нөгөө социализмын үеийн нэг үзэл суртал нийцээгүй учраас яг татан буугдсан шалтгаанаа тодорхой бичгээр татан буугдсан байдгийн. Тэгээд сая 2018 оны 1 сард Монгол Улсын ерхий прокурор тушаал гараад энэ гэмт хэргийн шалтгаан нөхцөл судлах хүрээлэн сэргээн байгуулсан. Тэгэхээр ер нь энэ гэмт хэрэг эсвэл одоо ер нь гэмт хэрэгтэй тэмцэх аливаа осол эрсдлээс урьдчилан сэргийлэх сануулгах гэдэг нь цагдаагийн байгууллагын үүрэг байдаггүй. Энэ тухайн гэмт хэргийн төрөл эсвэл тухайн эрсдэл зан үйлээсээ хамаарат энэ бүх нийтийн одоо хамрагдах ёстой бүх одоо хүн эргэн бүрийн оролцоо чухал байдаг. Дээр нь тодорхой төрлийн гэмт хэргийн шалтгаан нөхцлийг судлана гэдэг маань ерөөсөө өөр хэлбэл ийм гэмт хэрэг үйлдэгдчихсэн. Энийний цаад яг углуур шалтгаан юу вэ? Тэр хувь хүний онцлог нь юу вэ? Яагаад энэ гэмт хэргийг үйлдэх болов? Яагаад тийм ээ бусдыг амиа хороход хүргэх болов тий гэдэг ч юм уу. Эсвэл одоо яагаад энэ одоо харт амиг мансуурлах байц хэрэглээд байгаа юм бэ? Энэний уг үндэс нь юу юм бэ те? Гэт энийг шалгаж тогтоож ирснээр яг энэ төрлийн гэмт хэрэг, энэ төрлийн эрсдлээ зан үйлээс урьдчилан сэргийлэх эсвэл энэ тохиолдлыг эрт илрүүлэхэд бодлогын шинжтэй одоо нөлөөллийн шинжтэй бодлого гаргах тийм ээ. Энэ дээр одоо мэрэгжлийн дүгнэлт гаргахад маш их ашиг тогтолтой. Одоо яг энэ тохиолдолд тухайлбал амиа тохиолдлын судалгаа хийж байна. Монгол улсад олон улсын байгууллага болон одоо бусдын хөндлөнгийн судлаачид одоо анагаах их сургуулийн багш нарын одоо докторийн ажил, магистрийн ажил гэдэг амиа тохиолдлыг судалсан судалгаанууд байдаг л да. Зүгээр яг энэ бодлогын төвшөнд хүрч үйлчилж чадсан үг бол бас харамсалтай чадаагүй л дээ. Яг амиа хорсон тохиолдлыг одоо бүртгэдэг эрүүгийн хэргийн нууцтай холбоотойгоор эрүүгийн хэргийн материал танилцах боломж гадны судлаачид байдаггүй. Энэ прокурорын байгууллага хажуудаа эрүүгийн хэргийн төв архивтай гэмт хэрэг зөрчлийн дүн шинжилгээний бүртгэх төвтэй. Тэгэхээр энэ эрүүгийн бодит эрүүгийн хэрэг гэдэг маань ерөөсөө тэр тухайн хүний түүх тэмдэглэл явьждаг.
Энийг судалж гаргаж ирснээр одоо цаашдаа тухайлбал бид нар энийг яаж бууруулах ёстой юм? Тэгэхээр би бол ингэж үзэж байна. Өнөр прокурор. Хууль зүйн дотоод хэргийн яамны дэргэд гэмтрэгээс өрчин сэргийлэх зүйл гэж ажилладаг. За тэгээд энэ бүх хуулиуд чинь бол мэдээж зохицуулалтын шин чанартай байж байгаа. Тэгэхээр та бүхний судлаад ийм байна гэдэг зүйлийг ингээд ном дохимол болгоод эрдэм шилгээний өгүүл болгоо гаргацсан зүйлийг тэр нөхдүүд маань хэрэгжүүлж амьдрал дээр хэрэгжүүлдэг юм болоо гэдгийг эргэлзээтэй байгаа юм л да. За, үр дүнгээ өгч байна. Амиа хурлах тохиолдлыг судалсан прокурорын байгууллагын судалгаа үр дүнгээ өгч байна. За, Монгол улсад гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн дэргэд хууль зүйн яамны төрийн нарийн бичгийн даргын тушаалаар энэ хүн амын дунд амиа хурлах тохиолдлыг бууруулах ажлын хэсэг байгуулагдчихлаа. За, энэ прокурорын байгууллагын гаргасан саналын дагуу эрүүл мэндийн яамд өнөөдөр тийм ээ засгийн газрын тогтоолоор батлагдах ерөн цаашдын амиа хурлах оролдлого орсон тохиолдлыг бүртгэх, мэдээлэх, тандал судалгаа хийхин журмын төслийг хэрэгжүүлэх ажлын хэсэг гарцсан явж байна. Урд нь ерөөсөө энэ амиа хурлах оролдлого гэсэн тохиолдлыг бүртгэдэг газар байгаагүй. Өөрөөр хэлбэл энэ байгууллагуудын мэдээллийн сан дандаа тусдаа явж ирсэн. Саяны амиа хурлах тохиолдлыг судлахад нийт амиа хурлсан тохиолдлын бараг 27% нь урд нь 8 хохирч 1-2 удаа амиа хурлахыг завдчихсан. Гэтэл тухай бүрд нь магадгүй энэ хүнд тэр тулгамдсан асуудлыг шийдэх тэр сэтгэл зүйн эмчилгээ үйлчлэг үзүүлсэн бол бид нар хэдэн хүний амьсгал авах боломжтой байсан юм бэ? Тийм ээ. Тэгэхээр энэ судалгаа үр дүнгээ өгч чинь. Ерөөсөө хамгийн судалгааны эхний үр дүн тухайлбал жишээ нь энэ байж чинь, тийм ээ? Энэ байж чинь. Тэгээд одоо юу гэдэг та бид тэр түрүүн ярьлаа шүү дээ. Аригтал, тамхитал одоо аригталд ажилгүйдэл ядуурл гэдэг. Гэтэл чинь одоо юу гэдэг хар тамхи гэдэг зүйл бол за мэдээж тэр ядуу хэсгийг тэр нөлөөлж байгаа. Гэтэл нөгөө талдаа мөнгөтэй одоо бид нар ярьж штэ хэл мэдээллийн хэрэгслүүдээр баян айлын тийм гişүүд тэр сайд нарын энэ тэр хүүхдүүд ингэж байна. Одоо хамгийн бага нь 13 таа хүүхэд хар тамхи хэрглэж байна гэх. За энэ тал дээр бид нар бас тодорхой хэмжээгээр судалгаа хийсэн. Тэгэхээр энэ манай прокурорын байгууллагын гэмтрийн шалтгаан нөхцлийг судлах хүрээлэн их олон судалгаа хийж байгаа л да. Энэ дотроос бид нар энэ нийгэм чиглэсэн судалгаануудаас одоо зарим нь одоо үндэсний хэмжээнд тийм ээ энэ бол дан ганц цагдаагийн байгууллага прокурорын байгууллага энийг дан ганц тэмцэх асуудал биш юм. Энэ бол үндэсний хэмжээнд тийм ээ одоо нийтээрээ нийгмээрээ тэр тгэлийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл тийм үү боловсролын байгууллага эрүүл мэндийн байгууллага бүгдөө хамтарч энэ одоо эмнэлт тохиолдлыг бууруулахад тэмцэх ёстой юм а гэдэг утгаар гаргаж ирж байгаа юм. Өшөө бид нар одоо тухайлбал хавсар судалгаанууд хийж байгаа. Энэ дотор бас энэ хар тамхитай холбоотой энэ өөрөө юу гэдгийг гэхээр энэ хар тамхи мансууруулах бодисын энэ хар зах зээлийн хэрэгцээ хамгийн аюултай тал нэгдүгээрт энэ бодис нь өөрөө донтуулагч бодис. Энэ утгаараа нөгөө талдаа энийг бусад их донтуулснараа энийгээр мөнгө олж байгаа хэсэг байгаа. Тэгэхээр ерөөсөө тэр одоо шилжилтийн насныхаа өсвөр насны одоо сонирхол дээр тогтворгүй байгаа үе дээр нь энэ зүйлийг хэрэглүүлээд донтуулж байна. Тийм үү? Нэгэн донтчихсон өвдчихсөн хүн энийг авах гад дахиад нөгөө эрэлтэн хэрэгцээнд бий болчиход байгаа биз. Гэтэл энийг нь ашиглаад нөгөө бодисод зардаг мөнгө олдог нэг хэсэг байж л байгаа байхгүй юу. Тэгэхээр өөрөө эн чинь одоо тэр хар зах зээл гэж яриад байна. Даалт хэлбэрээр үйлдэгддэг тийм ээ. Тэгэхээр яг энэ чиглэлээр нь бас ингээд яг шалтгаан нөхцөлөөр судлаад үзэхэд тухайлбал эн чинь өөрөө бас л нэг мөнгө олж ашиг олох гэсэн хэсэг одоо хүмүүсийн энэ шунхаа тийм энэ шуналдыг дөрөөлж үйлдэгдчихлээ ийм л хэрэг. Тэгээд зарим судлаачтай яриад ингээд за ингээд юу гэдэг хүчирхийлэх гэмт хэрэг энэ амиа хорлох гэмт хэрэг ингээд өсөөд байна гэж ярихаар зарим үгүй энэ ч өмнөх нэгэнд байж л байсан зүйл шүү дээ. Одоо л одоо юу гэдэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийтийн сүлжээ ил болсноо болол ингээд сэнсэгдэггээд байгаа болохоос байж л байсан шүү дээ. Яг тэр гарсан хүн амтайгаа гарсан үзүүлэлтийг үзэх юм бол бараг ижлэхэнд биш өсөд байгаа юм байхгүй шүү дээ гэсэн зүйлүүд ярих юм. Тэгээ ингээд 15,000 үзэхээр хэрэв 3,000 хүнтэй гэж нэг сум 3,000 хүнтэй гэж үзэх юм бол 5 сумын хүн амтай тэнцвүүц хүмүүс жилдээ ингээд нөгөө ертөнцид очиж гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар энэ тухай ярих ёстой болчиход байгаа юм. Ерөөсөө хүний амь нас, хүний жам ёсны эрх, хүний амьд явах эрхийн тухай яригдчихэж шүү дээ. Эний дунд нь англиад үзэх юм бол нэг төрөл одоо жишээ нь амиа хорлолт байж чинь тийм ээ. Дахиад англиад үзэх юм бол бусдыг санаатай алах гэмтэр. За нөгөө талд нь зам тээврээ осол тийм үү. За дээр нь нөгөө хөдөлмөр аюулгүй ажиллагааны улмаас үүдэлтэй одоо осол. За гэтэл өнөөдөр гадны нөлөөгөө золгүй уучрал буюу одоо гэмтийн хордлого, архины хордлого тухайлбал тийм ээ.
ингээд судлаад ингээд үзэх юм бол бид нар энийг ярихаас аргагүй болчихжээ. Гэтэл энэ бүгдийн шалтгаан нөхцлийг ингээд хувьчлаад ингээд бодоод үзэхэд зөвхөн одоо сүүлийн 3 жилийн байдал дээр бид энэ нэг тоо танд хэлээ л да. Энэ дээр ерөөсөө энэ зам тээврийн осол бол архины хордлогын үхэл нь дунджаар нийт задлан шилжих 30.8 38 баг 39% нэзэлж байгаа байхгүй юу. За тэгвэл ерөөсөө 2016-аас 2018 орны судалгааг аваад үзэхээр энэ дээр одоо бусдыг санаатаа алсан ч, амиа хорлолт ч, зам тээврийн осол ч эн чинь бараг 80% нь арх согтуур гундааны хэрэглэсэн үедээ үйлдэгдээд байна. Нэгэнт хүний амьд явах хэрэг зөрчигдчихсэн. Өнөөдөр амьд явах баталгаа өнөөдөр хаана байгаа юм бэ тий? Тэгэхээр бид нар энэ асуудлыг нэг удаа, хоёр удаа эсвэл нэг жилээр хаях юм биш ээ. Энэ тухай бид нар тогтмол ярьж, өөрчлөн сэргийлж хэн хаана юу хийх ёстой гэдгийг тодорхой болгож чиглэл хийдэг амир. Тухайлбал одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр арх согтуур гундааны зүйлийг одоо олонний танил хүмүүс рекламдж штэ. Гэтэл тэрийг хараад өсөж байгаа нөгөө өсвөр насны шилжиж насны дараа хүүхдүүд энэ ямар үлгэр дуурайлах ёстой. Энэ дээр бодох ёстой. Мэдээ цаана нэг компани аж ахуйн нэгжийн ашиг орлого яригдах байх. Гэтэл өнөөдөр яагаад жишээ нь 14 хоногт нэг удаа 5 дахь өдөр арх зардаггүй өдөр байж болохгүй гэж. Яагаад энэ арх согтуур гундааны зар сурталчилгааг 9 цагаас хойш явуулахгүй болохгүй гэж. Тийм ээ. Тэгэхээр эн чинь бодлого ярихаас илүүтэйгээр салбарын хүмүүсийн ухамсар бас энэ их нөлөөлөд байна. Хүмүүсийн ухамсарч бас хэрэгтэй байх нь тийм үү? Насанд хүрэхсдийн сэтгэл тийм ээ. Ухамсар бүр энийг бүр одоо тасан зогсоод хүн бүр үүрэг оролцоо чухал гэдгийг ойлгох хэрэгтэй байна шүү дээ. Үгүй одоо архитал тэгэхээр манай гэрийн гадаа нэг юм жижиг сарвч байт юм л да. Тэгээ тэнд ингээд зуны цагт бол ахлах ангийнхан болтой хүүхдүүд ирж суудаг. Тэгээ ингээд дөрөв тавлаа суучаад тамхи татчих харагдаж байгаа. Тэгээ зүнхнээсээ пив гаргаж ирээд ууж байгаа. Гэхдээ та нар гээд болж байгаа мó гэхээр өдөөс муухай хараад байдаг. Үг авахгүй. Тэгээ ер нь бидний хэрэг ер нь танд ямар хамаатай юм бэ? Тэгээ тэрүүгээр явж байгаа хүмүүс тэрийг бүр үл тоог шинжтэй. Үг хэлж байгаа юм байхгүй. Тэр хүүхдүүд айж имэж байгаа зүйл байхгүй. Тэгэхээр уучлаарай энэ дээр бас нэг л зүйл хэлэх гэдэг энэ томчууд бид нар хандлага өөрчлөх цаг болсон. Зүгээр одоо та нар болж байгаа юм чөлөөд өнгөрөх ёстой юм уу? Бид нар яг энэ тохиолдолд цагдаагийн байгууллага дуудлага өгчих ёстой юм уу? Бид нар гэмт хэрэг зөрчил гараад өснөө дараал ч юм уу аливаа нэг эрсдэл зан үйл гэсээр ирэхээр хуулийн байгууллагын цагдаагийн байгууллага юу гэдэг юм бэ л бид нар бархилдаад байдаг. Үнэхээр бид нар прокурорын байгууллага урд нь ер нь одоо энэ хүрээлэн байгууллагаас өмнө энэ гэмт хэргийн шалтгаан нөхцлийг арилгуулах талаар ажил хийжсэн. Ерөөсөө үйлцүүлсэн гэмт хэрэг болгон дээр тухайн баг хороонд нь тийм ээ дүүрэгтэн. Энэ ийм гэмт хэрэг үйлдэгчлээ. Энийн шалтгаан нөхцөл нь ийм байна. Та нар анхаараач гэдэг прокурор хуулийн зас ирэх хандлага мэдээд биччихсэн. Цагдаагийн байгууллага тодорхой хэмжээнд бас л энэ тал дээр бас л тэмцэж штэ. Гэхдээ энэ би түрүүчийн хэлснээр хүн бүрийн оролцоо чухал байна. Өнөөдөр бид нар архинаас бүрэн хамааралтай болчихсон. Тийм үү? Хүүхдээ хүчирхийлж байгаа, гэр бүлийн хүчирхийл үйлдэж байгаа эцэг гэхэд бид нар энэ ухамсар соён гээгээрүүлэх эсвэл нийгэм иргэний журам түүрийг ярихын оронд тийм ээ. Бид нар тэнд байгаа үйлдэгдэд байгаа тэр гэмт хэргийг яаж илрүүлэх юм бэ? Гарсан тохиолдолд яаж тосон зогсоох юм бэ? Тэгвэл хөндлөнгийн одоо байдлаас яаж харах ёстой юм бэ гэдэг бид нар жинхэнэ эр хүн бүр ярмаар байна, тийм ээ. Тухайлбал энэ гэр бүлийн хүчирхийллийн чинь 80% дандаа согтуур хундаан зүйлэрсэн үедээ үлдэгдэж байна. За энэ бага насны хүүхэд хүчирхийлсэн гэмт хэрэг, тийм ээ. 70% согтуур хундааны зүйлэрсэн үедээ үлдэгдэж байна. Гэтэл төрсөн гэртээ хүчирхийлүүлж байгаа хүчирхийлэлд өртчихсөн. Одоо жишээ нь 2017 2018 оны эхний 3 сарын байдлаар 213 хүүхэд бэлгийн хүчирхийлэлд өртсөн байна л да. 280 гаруй хүүхэд. Үүний 200 нь ерөнхий боловсролын сургуулийн сурагчид байна шүү дээ. Тэгэхээр тэр гэртээ энэ хүчирхийлэлд өртчихсөн төрсөн болон хойд эцэг энэ одоо ураг төрөл хамаатан саданда хүчиндүүлчихсэн тэр хүний хүмүүсийн дарамтнд байгаа энийг илэрхийлж чадахгүй хүүхэдийн уг нь хамгийн айцсгүй одоо юу гэдгийг хэсэг зуур нэг тайван байх хэрэгтэй газар сургууль нь очиод байна л. Гэтэл сургууль дээр очиод энэ талаар ярьж чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг сургууль эцэг гэхийн хоорондын харилцаа холбоогоос илүү нөгөө сургууль дээр тэр хүүхдийн зан төлөвийн өөрчлөлт тэр хүүхдийн ямар байгаа дээр бид нар үндэ хяналт тавьж чадчихэв нү.
Өөрөө энэ хүүхдийн хэцүү хүнд байдалд байгаа, хүчрэлд байгаа хэлж чадахгүй байна. Нэгэнт өөрөө хүүхдээ хүчнэж байгаа эцэг энийг хэлэх үү? Зарим тохиолдолд энэ хүүхдээ хүчрхийлж байгааг мэдсээр байгаа тэрнээ хэлэхгүй байгаа ээж энэ талаар хэлэх үү? Тэгээ энэ хүүхдээ хэн аврах хэрэгтэй юм бэ? Тийм ээ. Тэгэхээр л энэ дээр би одоо яагаад энэ судалгаа өнөөдөр ингээд нийгэмд үндэсний хэмжээнд бид нар энийг хэвлэл мэдээллийн байгууллага, эрүүл мэнд, боловсролын байгууллага бүгдөө нийлж хамтарч хийе гэд ингээд гол утга учир энэндээ байгаа юм. Энэ прокурорын байгууллагын дээр гэмтргийн шалтгаан нөхцлийг судлах хүрээлэнгээс хийгээд байгаа судалгаа нөлөөлөл нь бол тийм ээ энэ нийгэмд энэ хүрэх ёстой юм аа. Нийгэмд энэ ажиллаж хөдөлмөрлж байгаа ухамсартай хүн бүр тийм ээ энэ 10 жилийн сургуульд багшилж байгаа багш сургууль хүмүүжүүлэгч нар өрхийн эмнэлэг тийм үү. Ерөөсө хэн хүн ерөөсө бидний анхаарлаа хандуулж бид нар бүгдөө л хамтарч энэ асуудлыг ярьдаг, энэний эсрэг тэмцдэг тийм ээ. Дор бүрнээ өөрсдөө ажиллаа хийдэг бол ямар нэгэн байдлаар энэ буурна. Мэдээж энийг огт байхгүй болгоно гэж бол байхгүй л дээ. Одоо энэ их анхаарал татах тоо бол энэ ингэж байна л да. 2012-оос 16 онд 10-аас 14 насны 78 хүүхэд амиа хорлсон гэж байгаа. Тэг яагаад хүүхэд амиа хорлолт юм бэ гэдэг асуудал. Энийг л нийгмийн эмгэнэл гэж хэлээд байгаа юм. 10 настай хүүхэд амиа хорлох тухай бодох нутгийг л энэ тухай мэдчихгүй шүү дээ. Зарим тохиолдолд хүн яаж амархан өгөхүүг л судлаад явж байсан тохиолдод байж байна л да. Тэгээ энэ тохиол бүрийг аваад үзэхээр харамсалтай нь яг тухайн үед тэр цаг мөчид энэ хүүхдийн асуудлыг олоод харчихсан бол тэр хүүхдийг маш хүнд нөхцөлд байгааг нь сэтгэл зүйн хувьд докторгүй хямарчсан байгааг нь харсан бол амь насыг нь аврах боломжтой байсан болов уу гэсэн харамсал үнэхээр төрчихсэн. Энэ хүүхдүүд бүгд орох оронтой, харьяалах хороотой, багтай сургуульд явчихсан л хүүхдүүд байгаа байхгүй юу? Яг тэр одоо юу гэдэг орон гэргүй харьяалалгүй одоо бид нар ярьдаг тэнмэлж гэдэг юм уу тий. Нэг ч тийм тохиолдол байгаагүй харамсалтай. Тийм ээ. Гэтэл бид нар тэр хүүхдийг хямраад хинт ч үгээ хэлж чадахгүй тэр хүнд нөхцөлд байгааг нь эцэг гихийнх нь аль нэг нь багш сургамж хинэн ч олж хараагүй л шүү дээ. Нөгөө нүдэнэ гэдэг шиг нүдэнэ хэрэгтэй болж байна да. Тий. Тэгээд яагаад ийм явдал болов инээ тэрэгэд ингээ асуухаар ерөөсө анзаараагүй мэдээгүй ерөн сүүлийн үед жоохон ааш муутай болоод байсан хичээл сургуульд муудаад байсан гэж юм яриад байгаа байхгүй. Гэтэл эн чинь өөрөө хүүхэд ерөөсө зан аран шингээ өөрчлөлт өгөөл сурах идэх буураад орчноосоо харьцаагаа таслаад ямар нэгэн сөрөг зан үйлдэл хийгээд ирсэн тохиолдолд тийм үү энэ хүүхдтэйгээ бид нар тулж ажиллах ёстой юм байна. Багшин дээр анхаарах ёстой. Хэрэг та санаж байгаа бол бидний хүүхэд байхад хүүхдийн хувийн эрэг гэж байдаг гэсэн. Тэгдэг. Тэн дээр одоо тэр хүүхдийн хувийн иргэд дээр тэр хүүхдийн зан аашин өөрчлөлт өсөлт хөгжилт бүх юмыг бичдэг байсан шүү. Хувийн иргэд дээр чинь бичин шүү гэж аврагч нар айлгдаг гэсэн. За чи ингэж байх юм бол одоо энэ сургууль бүрэнд магадгүй хүүхдийн хувийн хэрэг байгаа байх гэж бодож байна л доо. Тэгэхээр энэ хувийн хэрэг дээрээс гадна тэр хүүхдийн зан гаран шингийн төлөвшлийн өөрчлөлтийг энэ багш бичдэг. Ер нь тэгээд угаасаа анги даасан багш гэдэг бол угаасаа тодорхой хугацаанд хэдэн хүүхдүүд танаад мэдсэн л байдаг шүү дээ тийм үү. Гэтэл тэн дотроос гинт зүгээрээсэн хүүхэд одоо хэвийн бас үйлдэл гаргадаг, хичээлдээ ирэхэн болдог, ангийнхаасаа зожгордог одоо инээч хурчилсан хүүхэд инээхэн болдог ч юм уу. Ер нь одоо гэтэл логтын үүдийг нууж тамхи тачгаа баригдах ч юм уу. Ямар нэгэн ийм хүмүүжил төрөвшлийн өөрчлөлт гарсан тохиолдолд бүрдэл бид нар энэ хүүхдэд тулж ажиллах ёстой юм байна. Энэ амиа хорлсон тохиолдлыг аваад үзэхэд үндсэндээ 75% нь гэр хороололт. За тэгээд амжиргааны төвшингөөс доогуур эсвэл дөнгөж дээгүүр орлоготой нөхцөлд гэр бүлд их гарсан байсан. Тэгэхээр энэ дээр мэдээж тэр эдийн засгийн дарамт санхүүгийн боломжгүй байдал тийм ээ. За бүр их олон тохиолдол дээр ингээд аваад үзэхээр эцэг гэх нь өөртөө архинаас бүрэн хамааралтай болчихсон. Тэр хүүхэд өөрийнхөө тэр байгаа орчин, амьдарч байгаа орчин тэр байдлаасаа залхсан, ичсэн, зүрхшээсэн олон тохиолдол байсан. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ амиа хорлох тохиолдлыг бууруулахын тулд энэ эрсдэлтэй орчин хаана байж болох уу гэдгийг өнөөдөр бид нар тодорхойлох боломжтой болчлоо. Яагаад гэвэл энэ судалгаагаар газар зүүн байршил, дүүрэг, хорооч гэдэг юм уу насны хүүс, амьдралын түвшин бүх юмар нь ингээд энэ судалгаанд гаргаад ирчихсэн. Тэгэхээр энэ судалгаан дээр үндэслээд бид нар энэ эрсдэлтэй орчин нөхцөлийг тогтоох боломжтой болчихсон. Тэгэхээр ерөөсөө энэ эрсдэл зан үйл аливаа гэмтэрэг үйлдэгдээд байгаа шалтгаан нөхцөлийг нь ерөнхийдөө гаргаад ирсэн тохиолдолд бид нар
энэ дээр нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ гэмтрийн шалтгаан нөхцөлийг судалж байгаа нэг том шалтгаан нь энэ гэмтрийг үйлдвэрлэж болзошгүй эрсдэлтэй орчин, эрсдэлтэй хүн нэг тодорхойлж чаддгаараа л онцлог л доо. Одоо ингээд мэдээллийн хурд их болсон нэг хэсэг чинь энэ хүүхдүүдийг нэг ямар жилээ нэг одоо нэрэн хэлээд яхаа хүүхдүүд байгаа юм. Нэг тийм тоглоом байна. Түүгээр дамжуулж одоо хүүхдүүдээс амиа хорлох тийм үйлдэл хийж яана гэдэг нэг хэсэг шүү гэсэн. Тэгээ интернетийн орчин ч одоо маш олон төрлийн мэдээллүүд явж байна. Энэ болгоныг мэдээж эцэг багш сургууль мөрлөгч нарыг хянаж авах хэрэгтэй. А гэхдээ үүн рүү чиглэсэн бас бодлого байх хэрэгтэй. Биз? Байлгүй яах вэ? Тэгэхээр хүүхдийн хамгийн багаар ботход жишээ нь 15 нас хүртэл өнөөдөр хүүхдийг фэйсбүүкийн орчинд оруулахыг болох ёстой, хориглох ёстой тийм ээ. Тэгэхээр энэ гэр бүлийн орчинд нэг тийм амьд бус харьцаа үүсчихэд байна л да. Би зүгээр нэг 10 жилийн сургууль дээр очиж нэг уралгаарч хүүхдүүдтэй уулзсан юм. Тэгээд тэр хүүхдүүдийн бүтэн нэг өдрийн цагаа хэрхэн өнгөрүүлдэг талаар сонирхолтой болдог. Үндсэндээ баг өглөө 6 хагас босоод л тий цайгаа уугаал ингээл сургууль дээр нэг 8 9 цаг байдаг юм байна. Нөгөө хичээл, бие даалт, секс дугуйл ингээл тий. За ингээ гэртээ харахаар аав ээж нашлаас тарж ирэх. За хүүхэд нэг 16 цаг үед гэртээ ирлээ гэж бодъё. За ээж нь нэгэл аав ээж нь замын төвжирлэн анцаар гэсэн 19 цаг 20 цаг үед ирд юм биз тий. Энэ хооронд хүүхэд нэг бол унтдаг, нэг бол интернет орчинд л нөгөө фэйсбүүкээс сууж идэг. Аав ээж нь орж илээ хоолоо идлээ, хальтмалд өрөөрөнд орол унтчихж байна. Тэр хүүхдтэй харьцаа, амьд харьцаа гэж юм байхгүй болчихж. Тэгэхээр нөгөө нэг ерөөсөө одоо бид нар энэ дэлхийн нийтийн чиг хандлагыг боловсрал олгож байгаа чиг хандлагыг гэсэн бас бид нар Монгол улсад хөрсөн дээр буулгах болчихсон. Энэ хуулиндаач байж байгаа шүү дээ. Хүүхдийг хүн болгож төлөвшүүлэхийн тулд өөрийгөө хамгаалах, эрсдэлтэй зан үйлээс хамгаалах, болзошгүй аюулаас урьдчилан сэргийлэх гэл ингээл тий хуулинд нь байж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ мэдлэг олгох сургалтынхаа ядаж чинь 30-40%-ийг нь тэр хүүхдтэй хүн байх, тэр хүүхэд эцэг их хооронд ойрхон байх энэ орчийг бүрдүүлээч. Тийм ээ. Наад зах нь 7 хоногт нэг удаа ч гэдэг юм уу, октийн цагтай, хөвгүүдийн цагтай. Энэ дээр тэр октод хөвгүүд хоорондоо ярилцах, тус тусд нь хичээл ороход энэ чинь хүн хүний одоо эмэгтэй хүүхдийн бие болдрын онцлог, эрэгтэй хүүхдийн бие болдрын онцлог талаар хичээж зоохгүй юм дээр ярьдаг байх тийм. Энэ нээлттэй чөлөөтэй байдаг энэ амьдралыг танин мэдэх бэрхшээлийг даван туулах сургалтанд төлөхөө орох ёстой. Энэ чиг хандлага руу дэлхийд орчихсон байна. Тий. Тэгэхээр л одоо таны ярьж байгаа зүйл бол боловсролын яам буюу одоо ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөрт бас орж хамааттай зүйл болж байгаа. Эрүүл мэндийн яам, одоо ингээ хөдөлмөр нийгмийн хамгаалал, хууль зүйн дотоод хэргийн яам бүх салбар чиглэлүүд ингээд уялдаа холбоотой энэ хүүхэд рүү чиглэсэн нийгмийн одоо соён гэгэрүүлэх, гэмтрэгээс өршсөн сэргийлэх гэдэг ч юм уу энэ зүг рүү ингээд нэг бодлогоор нэг цонхоор харна гэдэг шиг юм зүйл зайлшгүй хэрэгтэй байгаа гэж. Зайлшгүй. Эрүүл мэндийн яам одоо тухай ярихад эрүүл мэндийн хууль байж хүн ам эрүүл мэндийн боловсрол тийм үү? Гэтэл эрүүл мэндийн боловсрол төрчин сэтгэл зүйн боловсрол байж байгаа. Яагаад эрүүл мэндийн яам өнөөдөр боловсролын яамтай хамтраад 10 жилийн сургуулиудад тийм ээ сэтгэл зүйч ажиллах нөхцлийг нь бүрдүүлэх талаар судлахгүй байгаа юм бэ? Тэ энэ талаар асуудал явахгүй байгаа юм бэ? Сэтгэл зүйч нийгмийн ажилтан сэтгэл зүйчийг хийн гэдэг болсон юм байна шүү. Нийгмийн ажилтан бос сэтгэл зүйч биш л дээ. Биш үгүй биш. Тийм сэтгэл зүйч гэдэг бол үндсэндээ нэг шүдний эмч тэ зүрхний эмч, бөөрийн эмч гэдэг шиг тэр сэтгэл зүйн эмчилдэг тусгай мэрэгжлийн хүн энэ одоо зүгээр нэг багш хүүхдгээ яриад ч юм уу тийм эмчлээ тайтгал явуулдаг зүйл биш л дээ. Наацхан сард нэг удаа өнөөдөр 10 жилийн сургуулийн хүүхдүүд дээр очиод энэ сэтгэл зүйч яагаад ажиллаж байгаа юм бэ? Энэ 2000 миний санаж байгаагаар 2016 онд лөө Монгол улсын засгийн газрын хүсэл дээр энэ олон улсын нэг төслөөр энэ хүн амын дунд нэг судалгаа хийсэн байна л дээ. Яг энэ судалгаанд нэг 10 жилийн сургуулийн хүүхдүүдийг хамруулад асуулга авсан байгаа. Гэтэл тэр судалгаанд орсон хүүхдийн 26-7 орчим хүмүүс амиа хорлох тухай оролдож байсан бараг 47-8% амиа хорлох тухай нухацтай бодож байсан гэж харуулж байсан байхгүй. Хэрв судалгаа хийгээд энэ судалгааны үр дүнгээр ажил зохиохгүй бол судалгаа яаж яах юм? Гэтэл тэр судалгааны дагуу өнөөдөр тийм ээ энэ бол цэвэр эрүүл мэндийн боловсролын яамд чиглэгдсэн судалгаа байгаа үстэй. Энэ судалгаа мэдээж засгийн газрын тухайн үеийн Монгол засгийн газрын дэмжлэгтэй өргөслөөр хийгдсэн судалгаа бол энэ яамдууд нь очсон л байж байгаа. Тэгвэл энэ дагуу жишээ нь ямар ажил зохиогдсон бэ те? Энэ дээр одоо нийгэм хамгаалалт хөтөлмөрийн яамд гэж байна тийм үү? Тэгвэл өнөөдөр энэ хүүхдийн одоо орчин нөхцөл дээр одоо тухайлбал мэргэжлийн ялтын газар за та бүхэн санаж байгаа гэсэн хүүхэд амиа ирсэн тохиолдолд нэлээд гарлаа шүү дээ. Танаа телевизээр хилцүүлэг хийсэн. За тэгвэл энэ хилцүүлгийн мөрөөр
мэргэжлийн ялтын байгууллага улсын хэмжээнд наад зах нь цэцэрлэг 10 жилийн хүүхдэд эрсдэл үүсгэж болцсошгүй орчин нөхцлийг хэдэн удаа шалгаж тогтоосон бэ? Өөрөөр хэлбэл хүүхдийн ядаж тэр хичээл сургуулийн орчинд эрүүл аюулгүй байх энэ орчин стандартыг тогтоосон уу, шалгасан уу? Тэгээ эн чинь л өөрөө л ажлын үр дүн л дээ. Тэг яг дараа нь бид нар хилцүүлэг хийсэн тэгээд ажлыг хэсгээр шалгасан гэж хэлсэн л да. Тэгээд бид та бүхэн ярилцах цаг бас нэлээд бага үлдсэн байна. Таны анх эхлээд ярьсан ярианд донд энэ амиа хорлол гэдэг энэ гэмт хэрэг дотор эрэгтэйчүүд гэдэг үг гарсан. Дийлийнх нь ирчүүдийг. Бусдыг амиа хорлоход хүргэх гэмт хэрэг гэж байгаа. За яг өөрөө амиа хорлогдвол энэ гэмт хэрэг биш л дээ. Энэ бол тийм. Тэгэхээр энэ 2050 онд тохиолоос үндсэндээ 80% нь ирчүүд байсан. Зөвхөн мэдээж эрэгтэй хүний энэ өөрөө дахиад нэг судлагдах юм баггүй юу? Яагаад эрэгтэй хүн эмэгтэйчүүдээс илүү их амиа хорлож байгаа юм? Гэтэл эргүүлээд 2012-оос 16 онд шүүхээр бусдыг амиа хорлоход хүргэх гэмт хэрэгт хэдэн хүн яаш шийтгүүлсэн бэ гэдээ ингээд үзэхэд нэг 17-8 тохиолдол байхад 90% нь одоо хохирогч 8 хохирогч амиа орсон эмэгтэйчүүд байх жишээ нь. За шалтгааны судлаад үзэхний гэр бүлийн хүчирхийлэл байж байгаа байхгүй юу? Гэтэл гадны нөлөөгүйгээр өөрөө энэ аимшиг замыг сонгосон тохиолдлын 80% нэрчүүд байх жишээтэй. Тийм ээ. Тэгэхээр тэгвэл монгол хүний ч юм уу эсвэл эрэгтэй хүний одоо энэ зан аран шиг онцлог хувь хүний шинж ямар талаас нь биологийн талаас нь юм уу те сэтгэл зүйн онцлогоос нь шалтгаалаад байна. Энэ өөрөө дахиад судлагдах юм байхгүй юу? Гэхдээ ер нь амьдрал дээр тэр шүү дээ. Эрэгтэй хүн нээлттэй бус асуудлаа чөлөөтэй ярьдаггүй. Эмэгтэй хүмүүс илүү чөлөөтэй хоорондоо ярьдаг асуудлаа бас ярилцчихдээ онгойлгочтой. Үгүй яаж уйлаад. Гэтэл монголчууд эрэгтэй хөлтөө багаас нэр хүн байж уйлжлахгүйгээл ингээд сургаад эхэлдэг шүү дээ. Тэгээд нэг судлагдах юм гэдэг байгаа нь яг үл энийг наривч судлааг өгсөн үг. Тийм. Тэгэхээр мэдээч энийг одоо тэр мэрэгжлийн сэтгэл зүйч, сэтгэл судлаач нар бүр эрэгтэй хүний энэ зан аран шингээ онцлог гэдэг юм хувь хүний сэтгэл эсвэл тэр стрессээ даван туулах чадвар нь энэ депресд орох магадлал нь эмэгтэйчүүдээс яагаад өндөр байдаг юм бэ гэдэг тусдан судлах шаардлагатай. Тэгэхээр одоо юу гэдэг юм бас нэг сэдв юу гэж гарч ирж байгааг гэвэл энэ шүдний имлэг эрэгтэйчүүдийн эмэгтэйчүүдийн имлэг гэдэгтэй адилхан сэтгэл заслалын төвүүд их олон болох хэрэгтэй байна тийм үү? Сэтгэл зүйчдийг ажилуулдаг болох хэрэгтэй. Бүр байх ёстой. Өрхийн эмнэлэг сэтгэл зүйчтэй байх ёстой. Тухайн өргөд гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэй аавыгаа ээжигээ эсвэл ойр дотны хүнээ золгүй тохиолоор хагасаар алдсан хүүхдэд зөвлөгөө өгдөг, ярьдаг энэ сэтгэл зүйч, сэтгэл судлаач заавал байх хэрэгтэй л гэдгийг л харуулад байгаа юм. Үнэн дээр нийгмийн стрессээс үүсэлтэй монголчууд үндсэндээ бүгдөө л сэтгэл зүйн тулгымцсан асуудалтай болчлоо шүү дээ. Тийм ээ? Ерөөсөө л одоо ярих юм бол стресс гэх маш их байна шүү дээ. Гэтэл энэ дотор ингээл дундаас нь өдөр жил 411 хүн. Энэ дотор чинь баг 30% нь 25 хүртэл хүүхэд насны залуучууд амиа хорлоод байна гэдэг чинь өөрөө чинь аюултай эмгэнэл واخгүй юу. Тэгэхээр бид нар хизээ энэ асуудлыг ярьж барихаа болох юм бэ гэвэл Монголд өнөөдөр 10 настай бяцхан хүү 11 настай балчир охин амиа хорлохоо болсон тохиолдолд энийг бид нар ярихаа болох ёстой. Тэр болтол бид нар энэ талаар ярьдаг тийм ээ. Мэргэжлийн байгууллагууд энэ одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээрээ дамжуулаад хэвлэл мэдээллийн хэрэгслийн та бүхэн тийм ээ өөрийнхөө салбарын хүрээнд наазах нь яагаад өнөөдөр энэ олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл энэ телевизийн цаг дотроо нэг 10-аас 15 минутын гэр бүл зориулсан сэтгэл зүйчийн цаг гаргаад зөвлөгөө өгүүлээд иж болдог юм би. Ядаж энэ өсвөр насны хүүхдийн хямрал гэж юу хэлдэг юм? Сэтгэл готрол гэж юу хэлдэг юм тийм ээ? Энэ хүүхдийн зан аран шингийн огцом өөрчлөлт тийм ээ? Төлөвшөл энэ өөрөө ямар сөрөг үр дагавартай байж болохгүй гэдэг дээр яагаад 5-аас 10 минутын мэдээллийг тогтмол хийж болохгүй гэж тийм ээ? Ингэж л бид нар энэ бүх энэ эмгэгтэй тохиолдлыг бид нар бууруулж чадна. Гэхдээ ерөнхий судалгааны дүнг ингээ хараад байхад бол 2020 он гэх түүнээс цааш бол буух хандлагатай байна гэж гарсан байсан тийм үү? 35-аас дээш үндсэндээ 26-аас дээш насны хүмүүсийн амиа хорлох тохиол буурах хандлагатай гэж. Энэ дээр манай социологч нь статистикийн шугам хандлага тооц гаргачлаг дээр гаргаж ирсэн. Гэхдээ хамгийн аюултай нь 25 хүртэлх насны залуучуудын амиа хорлолт өсөх хандлагатай гэж гарч ирсэн. Яагаад гэвэл сүүлийн 5 жилийн тогтмол өссөн дүнтэй гарсан. Тэгэхээр энэ шалтгаануудыг одоо бууруулах тал дээр л ажиллах хэрэгтэй байна. Тийм үү? Тийм. За тэгээ та бүхэн ярилцах цаг өндөрлөж байна. Энэ талаар ахаад нэлээд дэлгэрэнгүй ярих цаг та бүхэн бас гарах байх гэж би найдаж байна. Тэгээ энэ чиглэлээр бас нэлээд мэргэжлийн экспертүүдийг авчирж байгаа тал талаас нь ярьж бас хилцүүлэг зохион байгуулах байхаа гэж бодож байна. Тэгээ бидний хөдөлгөөн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа.
За баярлалаа, танд ажил амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр манай зочноор Улсын ерөнхий прокурорын газрын гэмт хэргийн шалтгаан нөхцлийг судлах хүрээлэнгийн захирал, хууль зүйн ухааны доктор Өнөрмаа олцлоо. Анхаалаа дуусна та бүхэндээ. Баярлалаа.